Yeah man. Come brother. Move it, move it. Come. Таксаа үзүүлээд тавтай морил. Brother. Yeah, Come. yeah. Hey, Mr. D. Hey, what's happening, man? Brother. Yeah. Welcome to What the Town. Yeah, Ball Gang, yeah. Секүгийн урланд ороод ирсэн. Аа, энэ шүү дээ. Янз. Яг энэ загварын сүхийг хийлгэж байгаа. Миний захиалга болохоор энэ хадаас сувлагч биш, гадаас сувлагч. Урд талынх нь яг ийм. Аа, ингээ хэлбэр нь гарчихсан байгаа мó те? Энэ одоо яг миний гол машин, гриндерийн машин. Тэгээд энэ толгоонуудаа бол ерөнхийдөө ингэж сулж байна. Энэ ерөнхийдөө нөгөө Яг цоолох юм. Цоолох, дрил, өнгөлгөөний юу вэ? Тийм зүйл Тийм даав. даав шүү дээ, те. Энэ ингээ зуух юм уу те? Тийм. Монголд халуун биш үү? Халуун. Энэ өглөө хадаа суутахнууд биш энэ одоо энэ. Аа, тийм үү. За, тэгээ ерөнхийдөө эндээс гараад тэгээд одоо энэ өрөө рүү орно гэсэн үг. Аа, тийм үү? Энэ Тийм. биш байсан юм уу? Шний материалууд энэ дээр. Нөгөө арслан зан гэж байдаг шүү дээ. Аа, за. Мамути. Аа, за. Тэрний соёо. Хээ, наа чи одоо тэнгэрийн үнэтэй үстэй. Соёо. Ямар амьтны соёо юм бэ? Арслан зан. Бас уу. Тийм, арслан зан. Энэ чинь үнэт олдоорууд биш үү? Ишлээ. Тэгээд хуйны хэсэг рүү явна. Энэ хэсэг болохоор ерөнхийдөө миний нөгөө хуйгаа хийдэг хэсэг байна. Утасны шир болохоор ийм зузаан зориултын шир байдаг. Секүгээр сүх хийлгэж байгаа захиал. Одоо ямар болохыг л харъя да тий. 72 hours later. Харц болсон бодол тарихныхаа цаан байна. Хөгжилтэй. Болчихсон юм уу? Болсон ерөнхийдөө. Харъя л та. Болчихсон гэж хар даа. За, баярлалаа. Хүү, энэ хар даа. За, энэ маань одоо ямар онцлогтой вэ? Гурван бариулттай. Гурван Ерөнхийдөө одоо Ингэж барина, тий. Хангинуур юм балт гэдэг. Балт, тий. Хангинуур Тий. Тэр стил. Доороо нэг ингэж барина. Энэ дээр бас нэг барина. Эсвэл ингэж бариад юм зоох тий. Ийм юутай. Бас Гурван төрлийн. Дөрөв. Энэ дээр бас. Аа, нэг гоё юм байгаа шүү дээ. Аа, энэ хар даа. Энэ хар даа зарсны зам л ер нь бол ингээд хиттэй мерч гаргах гэж байгаа. Тэгсэн чинь эхний мерч нь бараг гарчихсан юм шүү. Манайхан зарсны замналын сүх авмаар байна уу? Нэр 90 50. А, одоо 90 50 юм уу? За чи яаж тавьдгийг харъя л. Одоо шууд. Welcome to What the Town. Хутга эрлэх, сүх эрлэх тэр бол нэг түүртгэр ажил биш л юм биш үү манай. Тэгэхдээ юу гэсэн бэ? Тэ сорсон үндэслэл. Аа, ямар ч түүртлэхгүй үндэслэл тийм үү? Хүч орохгүй гэсэн те. Аа, за. За, энд дээр манай Seco-гийн лого байгаа. Энд дээр замнал брэнд. Yeah, лого. GR. За, хоёрдугаар эхний сая 5 гарсан байхгүй юу? Тэгээд тэрнийхээ дээжис найздаа. Яа, Энэ дээр нь бас логотой. Оо, бас оо. Тий, хийж байгаа Оо, оо, тийм биш те, ямар гоё юм. Фүү. Тэгээд full tank хийцтэй. Able L гэдэг stainless steel юутай. За, ингээд. За, баярлалаа, баярлалаа. Фүү. Нэвтрүүлэгт нь амжилт. Ее, баярлалаа. Фүү. Йоо. Манай Seco-гийн яг бүх загвараа хийсэн юм тийм үү? Тийм, ер нь Тэгээд дээжнийхээ таван утгын нэг юм уу? Эхний таван яг энэ загварын эхний таван утгын нэг юм гэсэн. Аа, тэгснэ ингээ логотой маа. Лого Нөгөө талдаа Seco-гийн лого байгаа. За, ёстой их баярлалаа. Ямар гоё юм бэ? Ямар аймар сюрприз вэ? Яа. За, маш их баярлалаа. Тэгээд Seco-д амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. Йоо. Peace. Peace. Супер. Яа. Гам виски нэг лонхоор ба шампан ганжа фамарата такси бас комбайн Кинграта бас бас стандарт дан байна. Тавтай морил бэкэр хөгжмийн компани. Данганц мэдрэмж сэтгэл ханамж Алуу алуу ир хама Анхар ээжүүд бидэд хүрээд ир хамууд хүрээд ир гарууд. Welcome to What the Town, baby. What the Town, What the Bass King. Mr. D чиний харц яг ханайн. Харц болсон бодол тарихныхаа цаан байна. Хөгжилтэй миний шар цагаат байна. Санал нэг байна харин нам цангаад байна. Хөнгөн хэнэл бөксөрөө савж аваад байна. Рага мафийн охид парыг авч яваад байна. Өдгөн нэрмэл би самураад талуураад яг хамж аваад тал чигээ дуруу татаад байна би. 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2. Энэ үү? Аха. Энийг авах юм уу? Тий. Нэгийг үү? Аха. За, энэ гялс хүнсээ цуглуулад. За. Яг. За, хүнсээ цуглуулна. Ер нь бол гэр бүлээрээ Өгийн нуур явах гэж байгаа шүү дээ. Маргааш миний төрсөн өдөр. Тэгэхээр гэр бүлээрээ Өгийн нууранд тэмдэглэх гэж байгаа. Төрсөн өдрөө тэмдэглэчээд маргааш нь буюу хагас сайнд яг ганцаараа загасчлана. Бүтэн өдөр чинь төрсөн өдрийн бэлэг болгоод <laughs> бүтэн өдрийн чөлөө гуйсан. Тэгэхээр бүтэн өдөр ганцаараа идэх хоол хүнсээ л болзоочход болоо гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө авах юм бол цөөхөн. За, одоо нөгөө зураглаа чинь өөрөө хийдэг болсон чинь хамаг юм өөрөө тохируулж мэдэхгүй. <laughs> Балар чинь FaceTime царай дагадаг юм. Энэ одоо яагаад царай дагадаг дээр нь тавьчлаа. Тэр нь амар юм байна. Оо, яриандаа алдаа мартсан биш. No brand-ээс гоймон авчи. За, тэгээд нэг махтай шөлтэй нэг хоол хийж идэнэ. Цай чанана. Хэр их өлсөх бол. За, өглөө 9:10 гэж очиод орой 5 хүртэл загасчлахад хэдэн цаг вэ? 6 цаг загасчлана. Аа, ямар гоймон авах вэ? Үзээгүй гоймон авах уу? <gasps> Энэ юу вэ? Spaghetti sauce юм байна. Ийшээ өстө битүү шинэ жилийн юм. Шинэ жилээр манайхан нөгөө гэртээ ганцаараа гэдэг тренд киногоо үздэг бол загасчдын замналаа шинэ жилийн сараар өгийн дээр ганцаараа гэдэг дугаар үзье заа. 6 дугаар цайрлаа одоо бас арай энд энэ цувралыг ер нь зогсоох цаг нь болсон. Тэгээд өгийн дээр цайруул ер нь би зодог тайллаа. Аймар сонин дуг нь гацдаг тэрийг авчижээ. Тэгээ нарийн ногоо харъя. Нөгөө мөөгөө ер нь нэг авчдаг ч юм уу. Тэр мөөгийн би байнгын үйлчлэгч болчлоо шүү. Нөгөө том цоор сонин ер нь дагуу юм байна шүү дээ. Хугарсан ганцхан л байна. За, авчив. Мөөгөө авлаа. За, энэ стейк юм байх авч заа. Юу вэ, ингэж болоо юм уу? Аймар цомхон явж байгаа юм биш үү? Гоймондоо юу хөө? Тэр мах маш мах өшиглөөд ийчээ. Тэгэхээр жижигхэн нэг юм ногоон юм хаймаар санагдаад байх юм. Тэгэхээр дахиад ногоо руу явах нэ. Тэгээд цай чанаал болоо юм биш үү? Идэх гэж очиж байгаа биш, загас барих гэж очиж байгаагаа мартаж болохгүй шүү дээ. Буузаа. За, болцсон юм байна дөө. Шөлөндөө зүгээр бууцаа хийчих тийм үү? Тэгэл яншуу авдаггүй, яншуу манай эхнэр дургүй. Яа, хар хөдөндтэй аймар тухалхан дээ. За, болцсон юм. Гараа. Өнөөдөр чи харин ганцаараа гэнгүүт аймар цомхон байд юм биш үү? Гоё юм бэ. Амархан байлаа шүү. Тун амархан байлаа. Ерөөсөө махаар хоёр ногоо аваад, гоймон аваад, мөөг аваад болцсон. Явж сураад байна уу? Тор авнаа. Том жижиг тор. Аа, жижигийг авчив. Мастик карт байгаа. Баярлалаа. Шууд явалт. Энэ нэрэг рататайхан байж үзэх нүү. Tomorrow. Аа, сайн байна уу? Токиогоор төлбөр хийж болно те? Аа за, дүүрэгч. Гэлс аавын суудлыг эзэлсэн. Хай, яа цоцоод гэдэг юм? Йоо, галтаж өгөх гэж шүү дээ. Амралтын газар маань хаалга хаачихсан байх юм. Тайлж байгаа юм болов уу? Би дураараа онгойлгож болох юм болов уу? За, дураараа онгойлгох. Гайгүй хаа захиалга өгсөн юм чи те. Онгойлгочих уу? За, төгтөний ерөнхийдөө орой ирчлээ те. Маргааш гоё бүтэн өдөр загасчлаа. Онгойлгоо хийчлээ ш дураараа. Яа тий те. Тэгээ буцаа хай тий. Тэгээд өө. Буцаагаад хаах вэ? Тэгээ өгөөжний хувьд юу юу авсан бэ гэхээр хөлдүүн жараахай, опариш, тэгээд юу ч вэ? Өгийн нууран дээр аймар ажилладаг гэсэн нэг өгөөш байсан. Юу лээ? Арзанбек гэсэн баха нэг юм нөгөө нэг байрны юм чийгний нэг юм олон хөлтэй хорхой байдаг шүү. Тэр шиг аа заваа яцгансан тийм өгөөш бас авсан байгаа. Тэгээ ирчлээ шүү дээ нөхөн тэгээд. Хай хай. Нөхөн их ах эгч хоёрыгоо дагаад байраа үзчих юм уу? Тоглолоо. За, тэгээд 6 дугаарын туршдах цайралтыг маргааш үгүй чадах нь үгүй харъя да. Тийм ээ. <laughs> Гэл позоо аваад аймар мэргэжлийн байна үгүй. За, тийм байна, тийм байна. Юмдаа зүйдөө. Яман бууз байна. За, тэгэхээр загасчны замнал season 2 episode 10-гээр эхэлж байна. За, тэгэхээр эпизод 10 дээр хаана байгаа вэ гэхээр өчигдөр төрсөн өдрөө тэмдэглээд өгийн нуур дээр ирсэн. Өнөөдөр төрсөн өдрийн бэлэг бүтэн өдрийн соло загасчлалын эрх чөлөө авсан. Одоо цоолохоор явна. Гол зорилго бол цурхай. И ямар аймар салхитай бэ? Би одоо ингээд микрофоноо ингээ хаагаад байгаа шүү. За яа, энэ нөгөө салхинаас хамгаалж байгаа шүү. За юу. Тэгэхээр цурхайнд сууна гэж бодож ирсэн. Өнгөрсөн жилийн цурхааны амжилтаа ахиулъя гэсэн. Хөө чи тэгэхдээ аймар салхитай шүү. Өнөөдөр яана? Йоо. Гараа ингэсэн чинь даарч шít. Ямар амар салхитай юм. Ийш ар суух хэрэгтэй юм болоо. Энийг зүгээр шууд ийш нь тавьчмаар юм шүү дээ. 6-ныхаа амжилтыг ахиулах зорилготой. Дээрэс нь бас нэг зорилго нь 6 дугаарын туршид дахь цайралтыг алга болгох. Би 6 л гэж тоолоод байгаа юм да. За яаж бодъё доо. Тэнүүн дээрээс эхэлж байгаа байхгүй. Тэнүүн хөгслийн 5 дугаар цайрсан юм байна. Одоо 6 дахь юм байна. Өгөө дээр барихгүй бол ер нь жоохон буузад ер нь хэцүү юм байна дөө. Загас бол ер нь буузын ирээдүй биш юм байна гэдэг мессежийг авчих байх гэж бодож байна. Тэгэхээр арай ч цайрахгүй л гэдэг. Come on, арай ч дээ. За тэгээд хамтран ажиллагч Савар хур амтлагчны Савар брэнд. Хоол ундандаа хур амтлагч Саварыг та нар хэрэглээд үзээрэй гэж хэлмээр байна шүү. Токи дотроо зөндөө юм байт юм билээ шүү дээ. Би ер нь зөвхөн утасны төлбөр болон зогсоолын төлбөр хоёрыг л төлдөг байсан юм байлээ. Тэгсэн чинь дотроо Toki Pay гэж байгаа, Pay Later гэж байгаа, Toki Leasing гэж байгаа, Toki Credit гэж байгаа. За баярлалаа Toki. Vitafit компани Авраг аршаан. За яста авраг аршаанд бол би өстө үнэхээр сэтгэл маш өндөр байгаа. Яагаад гэвэл нөгөө аршаан угаал яваад болохоор ер нь жоохон муу зан сурахаар шинжтэй санагдсан. Өөр юм уухгүй лээ шүү. Аршаан л уuna. Рекламыг би нэг үзээ татаж илээ. Зэрлэг рекламд юм байл шүү. За тэгээд авраг аршаан Vitafit байла. Body Shop маань өвлийн дугаар дээр орж ирсэн байгаа. Тэгээ одоо жинхэнээсээ өгийн нууран дээр ирсэн юм чинь Body Shop-ийнхаа хэрэглэлүүдийг жинхэнээсээ тестлэнэ гэж бодож байна. Сая хэрэглэн дээр бол яах вэ? Тэгээд <laughs> жоохон цайцаа. Гол нь нөгөө бээлийг орхиод явчихсан шүү дээ. А хүмүүс нөгөө нэг надаас асуусан байсан. Нөгөө нэг юм амь аврагч нэг төхөөрөмж байгаа ш. Тэрийг би энэ удаад одоо та нарт яаж хэрэглэдэг талаар нь ер нь бас бичлэг хийж үзүүлье гэж бодож байгаа. За тийм байна. За тэгээд Body Shop-доо маш их баярлалаа. Body Shop-оор өвлийн заслын бэлтгэлүүдэд хангаарай гэж хэлмээр байна. Баярлалаа. За тэгээд мэдээж үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Donation илгээгч, gift button дарагч, subscribe дарагч, like, share хийгч бүх хүмүүстээ болон үзэж сонирхдог та бүгддээ маш их баярлж явдаг шүү гэж хэлье. Энэ шилхтэн манай маш гайгүй хансан байгаа. Гайгүй хаа тий. За тийм байна. Одоо орж нөө явах бэлтгэлээ. Замгарах юм биш биз пулая. Горохгүйгээр хөнгөн дуулах гал тэрэг байна. За бөөндөө тэгвэл явъя да. Та хэд одоо тэгвэл бөөндөө хөдлөх гэж байна уу? Тэгээд энэ багш нарыгаа дагаад багш нарыгаа дагаад хөдлөн тий. Бид хэд араас чинь жоохон байвал очив. Өрөм авах юм. Хэцүү заяо. Хүнтэй мэндэл сур. Зам тавьж өнгөрцөөр хүний хүндэл өөр. Аа за энэ дамар орооход ингээд нэг бүтэн орон дээр аймар амархан. Ингээд бүтэн ороогоод хоёр хуруугаа гадуулгаад ингээд орчих. Харж байна уу? Тэнгүүт энэ чинь нэг ийм хоёр когцоотой юм болчих байгаа. Оо би толгой эргэцсэн. За дахиад эхнээс нь явъя. Ингээд бүтэн ороогоод ингээд хуруугаа ороогоод тэгээд эдрийг нь бүгдийг барцлаж чимгээд барьчихна гэсэн үг. Ээ за. Тэнгүүд нэг ийм болчихж байгаа биз? Тэнгүүд энэ дотор когцоонд нь гурван удаа нэг ингэж тойруулаад тэгэл ингээл энэ жижиг когцоог татчихж байгаа сте. Болцсон. Тэг болоо. Тэгэл буруугаа тасалж байна. Харин сүүлд нэг тэгээд өгөөш алдсан шүү дээ. За тэгээ ингээ когцоо үүсэл тэгээ энийг дамрандаа хийгээл энэ чинь хаашаа барьж байгаа билээ? Ингэж хийгээд тэгээ ингээд эндээс нь татаал чангалч. Гүнгүүд тасарч байгаа байхгүй. Энэ буруу болчлоо. Бүгдээрээ дахиад эхнээс нь явъя. За би зүгээр татах гэж ийм алдаа гардгийн шүү гэж үзүүлэх гэж тасалж байгаа байхгүй зүгээр. Тэрнээс алдаа биш энэ яг тасарч байгаа. Бултарсан биш үү? Зэнглээсэн үү? Тийм тийм юм шиг үү. За дахиад явъя. Нэг бүтэн тойрлоо. ба буруу явсан. Энэ талаас ингэж тавих. Нэг бүтэн тойрлоо. Буруугаа. Загас тийм ийм гоё гоё загаснууд байт юм уу? Тий. Аав надад чи барьсан шүү дээ. Тийм үү? Аа. Тэгээ эндээ хадгалж байгаа боо. Тий харин голд бас ийм эрзийн загаснууд байт юм билээ. Худлаа худлаа. Наа чи загас барьдаг өгөөш байхгүй юм нөхөө. Наадахаар чинь загасыг холигддаг, хуурдаг гэсэн. Яг ингээд загас шиг өөртөө харалт юм. Тэгмээр загас иддэг шүү. Тийм, загас иддэг шүү дээ. Тэгвэл энийг харангуут жижигхэн загас явж ингээд тэгэл холигдно гэсэн үг заяа. Том загас бол жижигхэн загас идэнэ. За тэгээд түрүүний юмыг дахиад давтаж хийсэн. Өө наадах болохгүй шүү. Хөөе та жоохон чивээгүй ч да. Аав нэг бичлэг хийгээд байх юм да. Зэрэгцэн яриад байх юм да. За одоо наадах чинь өдөртэй. Гэт дахиад тасарна. Энэ яагаад тасраад байна? Би зөв л хийж зангилаа өшөө чангалах хэрэгтэй болоо. За дахиад үзье. Нэг. Нүгүнийг норгож моргож татах хэрэгтэй юм уу? Тасарчлаа За. За норгосон заяа. Энийг аягүй сайн чангалах юм шүү дээ. За одоо болсон байхаа. За одоо яг 3 удаа. Дахиад тасарвал би яагаад юм бол яг л зөв хийж байгаа юм да. Йоо энэ одоо бол тоглоом биш болсон. Одоо жинхэнээсээ жоохон бухимдаж эхэлж байна. Ингээд л хийцээ да. Ингээд ороогоод ингэж бариад давхраар нь ингээд за хийгээд татаад. Дараа нь таслая тий. <laughs> Одоо бүр өөртөө ч итгэхээ больчихлоо. За одоо ингэж татна гэдэг ингээд дөрөв удаа оролдлоо шүү. Аа, ингэж чангарсан хойноо таслах юм биш үү дээ тий. Чангарсан хойно тэгээд тасалчих юм байна. Найзуудаас өчигдөр яг Өгий дээр ирж таарсан тий. Тэр хэд бол түрүүлээд гарчихсан. Гэхдээ тэд нар өрөмгөө. <laughs> Өрөм нь надад өрхөн гэсэн. Яагаад байгаа юм бэ? Хамар бичээд байгаа юм. За, энийг барь. За, өнөөдрийн загасчлал одоо ингээд эхлэх гэж байна. А тэгээд яг ганцаараа явхад яг загасчлах боломжтой вэ гэдэг талаар бодоод байна. Тэгэхээр ер нь бол бүх юмаа яг юу гэдэг амиа явна. Цүнхэндээ бүх юмаа авч явна. Тэгэхээр одоо цүнхээ цэнэглэе. Тэгэхээр миний цүнх рүү юу цүнхэнд маань юу юу орохыг харцгаая за юу. За, мэдээж газ очоод хоол хийж идэнэ. Газ бэлэт авъя. Жижиг тогооны ком авчи. Амтлагчаа авъя. За, тэгээд нөгөө өнгөрсөн дугаар дээр мартсан нөгөө морфины маань бээлий байгаа. Энийгээ бол заавал авна. Сүхээ авъя. Я Seiko knife замнал брендийн сүх. За, нэг хогны уут авъя. Газны нөгөө юу хаалт авъя. А өчигдөр би нөгөө хоол хийхдээ юу юу байхаа бэлтцсэн байгаа. Энийг авъя. Ногоонууд гэсэн үг. Савх авъя. Ээ жоохон л юм орох юм биш үү? Одоо энэ дээрээ нэмээд махнуудаа хийх юм байна. Миний хөө аавда над махныхаа зүгийг аваад өг дөө. Гоё харагдчих шүү дээ. Дулаахан харагдчих. Майхан сав бол байхгүй. Ил задгаал суухан дээ. Өнөөдөр нэлээд салхитай байна. За, сүхний цэнэглэлт бол ингээ болоо. Тогоо шанууд бүгд байгаа. Загасны хэрэглүүд бүгд ингээ загсандаа байгаа. Гэгээнүүд маань энэ ингээ байж гин. Энэ болцсон биш үү? Одоо хувцас өмсөөл бэлэн. Yes. За, бэлэн. Хөрвчөө өртсөн. Загасны цүнхээ бариад, гэгээгээ бариад болоо. Энэ ингээ DJ микрофон өнгөрсөн явал дээр хөлдсөн байхгүй. Тэгээд манай хүн надаа ийм гэр хийж өгсөн. Надад DJI гэж байсан. Ийм гоё дулаан гэртэй болсон манай мик. Үүргэвч, өрөвчөнд хоол хүнсний юм байгаа. Загасны цүнхэнд маань загасны маань хэрэгслүүд байгаа. Өрөм тэ уурга. За, нэг ийм дөрвөн хэсэгтэй л ганцаараа загаслахад явах юм шиг байна. Чарган дээрээ бүх юм ачаад тэгээд очивол суунда. За, тэгээд манайх Аз үсээрээ өөрийгөө бичих дасгалаа ер нь бол хийж байгаа. <laughs> Жоохон зураг авалтад сонин сонин байвал манайхан жоохон өршөөж үзнэ эзэ. Өөрийгөө бичиж явдаг болж байгаа шүү. Гол нь сургал хэрэгтэй л да. Өнцөг мөнцөг нь яаж авах хэвтэй, ингэж мингэж байх хэвтэй болоо. Йоо, нуур руугаа очихоос өмнө машин дээрээ очихоос өмнө түүртчлээ. Ядарчлаа. За, явъя. За, бүгдээрээ загас ориход бэлэн үү? Бэлэн. Ее. Зам тавьж өнгөрцөр хүний хүндэл өөртөө хүндлэл ганц дүрэм Zion. За, ёстой гоё юм. Аймар гоё тэнд хайртай. Агаар салхи амссан чи хиймэр мэмэр сэргээчих шиг. Нөгөө эцэс чинь зөндөө гаргацсан сууж байна. Ийм жижигхэн жижигхэн халах нь бахар их бай. Зөндөө. За, одоо загасчлана. Яа, догтолж шүү. Хүмүүс мэдээлэл өгч байна. Алганууд бол зөндөө байна гинэ. А тэр энэ ахтай сая уулзсан. Сайн уу? Ах мэдээлэл өглөө. Цорхоо морхоо бол байна гэж шүү. Гэхдээ өрөмтөд үргээд байна гэж. За, тэгэл сайхан загасчлаа да тий. Бага. Байхгүй бол надаас аваарай. А цагаан уу? За, надаа улаан байгаа. Хэднээс бөөндөө ингээд ойрхондоо бөөгнөрөө суучих юм байна дөө тий. Би нөгөө ганцаараа загасчлаа гэж бодсон чи. Ерөөсөө Өгий дээр тийм боломж байхгүй байна. Яагаад гэвэл битүү хүмүүс. Би ингээд нэг сандарчдсан байна л да. Догдолчих юм а. Одоо цайраагаа гаргана штэ. Жижигхэн алган ч хамаагүй бүгдийг авна. Бүгдийг авна гинэ. Бүгдийг барина. Авахгүй шүү мэдээж. Аль болох буцаа шууд тавиад байна. Хөхрөн няртах тэнгэрийн хаяа. Чи тийм хариуцлагагүй байж болохгүй шүү дээ та. Хөөе, талхаа хаячихсан. Халцаа ивт шүү. О, би тэгвэл эргүүлээ хариулчих маа чи. Юу лээ? Хоёр сонголт өглөө. За. Гоё баланс хийсэн тэмцээний уурга. Эсвэл дэлхийн аваргын энэ жилийн 2025 оны дэлхийн аваргын уурга. Алийг сонгох? Мэдээж дэлхийн аварга байхгүй юу? Ерөөсөө яриад байгаа юм байхгүй. Би балансаа хийчин заа ёо. Ваа! Хар та. Йоо, энэ World Champion гэж бичсэн. Аймар уу? Йоо. За, баярлалаа. Ямар гоё. За, одоо ингэж алан хэр вэ? Загас хэр вэ? Аймар байна. Аймар байна гинэ. Аймар байна. Алан аймар ихтэй шуук орж ирээд алж байна. Тийм байна. За, ингээд загасчилж байна. Манай хэд одоо энд бужигнаад энд хардаа бөөнөр. Өө, ямар ч олоолаа хий. Аа, ингээд сууж шууг харагчин гэж шүү. Хэр вэ? Даггүй юу? байна. Ёстой гоё. Энэ хэд надад нэг гоё юм өгнө гинэ. Яана гэлээ? Ой, шууд ихсэж байгаа юм уу? Йоо. Тэгээ болоо юм уу? Энэ ихтэй аймар гоё юм. Оо, энэ харуулсан бүгд юм. Оо, гаш. Маш юм байна. За би эндээ үлдлээ, та загсаа бариарай тийм. Бүгд тэр хоол тараад юм байна л да. Хоол тараад юм байна. Тэгээ тараад ингэж зард юм байна. Ямар нэг гон. Зам тавьж өнгөрцөөр хүний хүндэл өөртөө хүндлэл ганц дүрэм Zion. Жоохон байж ал алган байхгүй болоод тэгснэ алгантай болоод байна гэнэ. Тэгэхээр шувууг нэг тойроод байна л гэж. Намайг шувууг бариа гэж даалгавар өглөө. Аймар салхитай байна. Дулаахан нь бол гайгүй байгаа байхгүй. Тэгэхдээ салхи ихтэй. Тэгэхээр нөгөө daarаад байгаа. Пэ тэр тэнгэр мэнгэрээ хараач та нар. Хөө тэр үүлийг харлаа. Йоо арай ч нөхөө гаргалаа. 18 өрөв аймар хэцүү юм аа. Йоо бүр ядарчлаа. Ой тэрс ямар аймар халуун юм бэ. Энэ орхинтой бүр шатаж өгөх нэ. Үу өстө тэнэг том нөх. Балансир хийгээд бол улаан толгойтой гэж байна. Балансир дээр эхлэв үзье да. Оо Мика унагаачихсан. Эхэ. Яг баларх гэж шít. Мики энэ доош унагаах гэж байна. Ямар аюултай юм болж байна. За ямар ч ч эхлээд зүгээр нэг камера хийгээд үзчихье те бүгдээрээ. Загас байна уу үгүй харъя да. Харагдах юм алга. Зүгээр тэгээгээ шидэд үзье дөө. Тэгэхээр зөвлөсний дагуу балансир хийгээд үзье. Эхний ээлжинд. Би нөгөө шуукнд гээд аймар шуналтай бяраа мэдэхгүй гэж муухай шуналтай. Шуукнд гээд тороос мороос хийгээ хийсэ. Юмыг яаж мэдэх вэ те? Алганд сууж байсан чинь шуук ороод ирвэл яах юм чинь. За манай эдтэнд ээл гэдэг нэг загас барьсан л ээл гэж. Body Shop-оос шинээр авсан балансираа хийгээд үзье. Түрүүн ундраад харуулсан чинь энийг санал болгосон. За загасчлал ирлээ. Явсаар. Одоо тулчлаа. За суунда. За одоо яаж загасчилдаг лээ мартчихжээ. Тэгээ би балансираар ер нь барьж үзээгүй шиг санагдах. Нэг үзлөө их хэцүү санагдчихсан. Амьд өгөөжл хийгээд барьж ирсэн шиг санагдах юм. Тэгээ манай хэд болохоор балансир татхаал гэж байна. Үзье та тий. Намайг хөөрхий манай ундраа өрөвдөө тэжээнэ гэнэ. За яаж тэжээх юм харъя. А ингэж ихчих юм уу? А чи энийг багцаар зуурсан гэсэн үг бэлдсэн юм уу? Яаж найруулга юу найруулах юм? Аа тэр нь нөгөө тамирчны нууц юм уу? Аа тэгээд тэжээл хийх юм байна. Тэгээд ийм дамар байд юм байна. Өчигдөр би энийг харчаад загасных уу гэд. Загасны энэ хэний уурга вэ гэсэн чинь зүгээр тэжээлийн уурга юм билээ. <laughs> Одоо ингэ яах юм? Одоо ингэ тулчж байгаа байхгүй юу? За. Тэгээд доор нь тулангуут цацаад түрүүний түгжээгээ мултлаад. Аха. Тэжээлээ хаяж байгаа. Тэгээ болоо юм уу? За хаяг. Оо ингээд болоо юм уу? А ингээд намайг тэжээчихэж байгаа юм уу? За тэгээд тэжээлгэсэн одоо ирэх барих байлгүй дээ гэл үтгэхээс миний нүхийг л шоолоод байгаа юм да. Энэ одоо гутал ийм хэмжээтэй. Тэгээд тэрийг том гэсэн үг дээ. Явж явж одоо энэ олон хүмүүсээс ганцаараа загасгүй газар нь очиж суусан юм биш үсттэй гэж одоо дүүрэн хүмүүс байгаа байхгүй да. Яг загасгүй газар нь очиж суусан юм биш үсттэй. Намайг хөрхө өрөвдөд цайрлаа яана буузаа цайрлаа таатандаа тэжээл өг гэсэн юм шиг манай хэд ярилцсан. Тэгээ бас нэрээгээсээ удаан цайрсан чинь загас барих мэдрэмжээ алдсан юм шүү дээ. Яадаг билээ? Яаж тоглолт юм болаа? Яар хүртэл авч. Балансир ер нь яаж таглах юм? Энэ зөв үү? Ингээл болоо үстэй. Жоохон их татах уу? Одоо 1 2 3 4 5. Мөн үү? 1 2 3 4 5. Чи шидэхгүй, тэгээ шидэхгүй юм аа. 1 2 3 4 5. Тэгэл болоо юм уу? Тэгэл сэтгэл ханаа юм уу? Аа тэгэл болчт юм уу тий? Өчигдөр манай Цолиогийн бэлэглэсэн ямар брэнд билээ өгөө? А? Ямар стан гэнэ ямар нэг стан гэдэг брендийн мормишк аймар үнэтэй өгөөш өгсөн надаа. Төрсөн өдрийн бэлэг гэд. Yes. За би одоо яа энэ завааныг л хийгээд үзье та. Ийм заваан. Энэ гэхдээ үхчихжээ золиг сая нэг аюу хурдан л үхчихдэг юм байна. Арцганбек гэсэн. Аймар заваан. Өө энэ тэгээд аюу хурдан үхдэх юм байх та. Өчигдөр л ингээд арцганаад байж байсан энэ хорхоор бүгд үхчихэж. Ээ хайр юм. Ээ аа заваанаа ингээд задлаа хийсэн. Энэ рүүгээ жоохон хийчихэл дээ тэжээл маягаар. Яа энэ ёстой заваарсан юм боллоо. Ер нь бол минийхээр хорхой. Гэхдээ яг сам хорхой шиг гэж бас нэг юу яаж болох юм байна. Жоохон аядуу бодвол сам хорхой шиг гэж харж болох юм байна. Тэгээ нэгдүгээрт бүгдээрээ үхчихэж, хоёрдугаарт <laughs> энэ маань таг нь ингээд задарчлаа. За энэ бол ингээд хог болжээ. Энийгээр загсаа ер нь тэжээе дөө. Ийм бондгор аа заваа хөдөлчихсэн бол энэ сэжгийн. Бэ ямар өмхий үнэртэй бэ? Ямар өмхий үнэртэй золиг гэж. Ямар муухай өмхий үнэртэй золиг вэ? За мэдэхгүй. За өнөөдрийн загасчлал ер нь жоохон бүтэлгүйдүү болоод байна үгүй юу? За тэгээ миний загасчлал ер нь хэзээ нэг бүтэлтэй байлаа та тий. Манай хэд бол үү аа л гэдэг. Ер нь зүгээр манай хэд ч гэлтэхгүй. Энэгээр хүмүүс бол барайл ах шиг. Өгийн дээр цайрсан анхны хүн болсон шүү дээ би чи хэзээ билээ. Тэгээ өгийн дээр цайрдаг юм уу гэд хүмүүс чинь шоолоод ирсэн шүү дээ. Хэлэх үг алгаа жоохон юу яагаад загас олоот гэж заяа. Хүмүүсийн нөгөө сонирхоод байсан энэ аврах. Энийг яаж хэрэглэдгийг үзье. Энэ нөгөө хүүхчийг бээлийндээ ингээ хийцээр хар да. Хүүхдийн бээлий шиг болцсон гоос. Тэгвэл нөгөө нэг бүс цоолол цөмрөнгүүдээ хүн карманаасаа гаргаж ирээл энийг хийнэ гэж байхгүй шүү дээ. Мөсөн дотор тэр орон чинь живж шүү дээ. Тэгэхээр энийг ингээ хийцэн дээр. За одоо ингэн заяа. За би ингээ цөмөрсөн гэж бодъё. Ингүүл энэ цаанаас нь ингээд халаас гарч ирж байгаа. Ингээ халаас гарч ирж байгаа байхгүй. Тэгээд за ийм байд юм биш үү? Үзүүллээ шүү. За. За тэгээ манай хэд бол цайраагүй. Би цайрцсан. Орой болчлоо те 4 болтлоо. Одоо хэдүүлээ дахиад нүх гаргаж идэл харахгүй болчих шүү дээ. 5-аас харах болж байна. Аягүй урд харах болж байна. Тэгэхээр харьлаа өнөөдөртөө харъя. Маргааш үзье дээ. Маргааш яг ирт босъё. Өнөөдөр арай оройд. Гэхдээ муухай өдөр байна те. За тэгээ өнөөдөртөө ингээд амарлаа. Маргааш уулзъя. The next morning. Зөглөлийн мэнд гадаа салхи тогтсон байна. Янз юм байна. За өстө өнөөдөр л үзэд тарна да. Одоо өглөөний 9 амар гоё тогтсон. Нар мар юу вэ? Амар гоё те. Оо, ер нь гэлс явъя дөө. Аа. Өгийн далайн хэсгийн хайрлах байлгүй дээ. За өглөөний загасчид ер нь явж шүү. За эндээс машин гараа явж байна. Тэнд хүмүүс юм ачиж байна. Нууран дээрээ бол түрүүн цоолж байгаа хүмүүс харагдсан. Одоо харин хаахан суух вэ? Дандаа энэ зүүн эрэг дагуу сууж ирсэн. Би бодохдоо одоо бол баруун тийш яваад үзэх үү? Нөгөө мэргэн шанаанаас цаашаа яваад үзэх үү гэж бодоод байна. Одоо тэгэл үзээ алдсан шүү дээ. Өөр арга байхгүй. Өрөмний эрүүд дууссан. Асуудал байна. Гэтэ яг 180 та өрөмний шинэ нэг эр байгаа. Одоо байгаа нь ажиллаж гин үгүй. Байхгүй бол очоод солиод шинэ ир тавьчихна. 180 та өрмөөр өрөмтөхөд өчтөө амар ядарсаа ганцаараа ганцыг гаргаал тэгэл залхуу өрцөө. За тэгээд бэлтгэл ажлаа хийчихээ гялс явъя да. Ямарсан машина алаагаад тах юм. Хүйтэн хонжин, хүйтэн хонжин. Тэгээ одоо бол салхигүй үнэхээр гоё байгаа учраас гоё тухлаа суух байхаа гэж бодож. Өчигдөр бол амар шуурж ирсэн. Амар шуурж ирсэн. Оройтож очсон. Тэгээд бараг нүхээ гаргаал тэгэл 2 3 дүрээл тэгэл буцсан шүү дээ. Сайхан байна да. Хүүтэйгээ явахлаар амар байд юм биш. Тамаг юм өөр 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 зөөгдөл хураагдаад эвхэгдэл амар гоё дулаахан байж шүү. Янз юм биш шүү. Одоо гол нь загастай л байвал тэгээ болоо доо. За, аз мэдэг. Ёндоо мэдэг. Хүмүүс өчигдөр бол нээлтээ хийчлээ гэдэг л барихлаараа нээлтээ хийчлээ гэдэг юм биш үү? Би тэгэхээр сая өмнө дугаарт хэрлэн яваад нээлтээ хийгээгүй юм байна. Хийцэн гэж бодоодсэн чинь биш юм билээ. За нэг нээлтээ хийчихэд би гоймон чанаад өгье заа юу. Ее. Зөндөө юм байна амралтын өдөр. Тэгээд өчигдөр амар салхитай байсан бол өнөөдөр маш гоё дулаахан. Ямар ч салхигүй. Амралтын өдрөөр тэгээд өгийн ер нь тэгээд байн хүнтэй байх юм дөө. Машинтайгаа нөхдүүд орж ирээд байна. Айдаггүй юм бах та. Би бол айж айгаад машины эрэг дээр хаячихсан. Гэтэ яг мөсний зузаан 30 40 байх шиг байна тий. Энд нэг өчигдрийн барьсан найзуудын алганыг авцсан байгаа. Энийг хэсгээж байгаад шуукандаа үзье гэсэн бодол байна шүү дээ. Би бол шууд шуук руу зориод байна. 6-гаа л барьчвал тэгээ болоо. Яа, доогоор чад пад гээл энэ. Энэ нөгөө нэг мөсний энэ чад пад гэдэг чимээний мэдрэмжийг мартсан биш. Дотор шууд айдас төрж шүү дээ. Чад пад чад пад. Тэгээ хүмүүсийн анзаарахад гол руугаа ер нь явахгүй байна. Гол руугаа явахгүй байна гэхлээр мөс нь нимгэн байгаа бах тий. Амар ганцаараа загаслан магаслан гэсэн чинь юу вэ? Хар мянгуулаад. <laughs> Ажлын өдрөөр ирвэл гайгүй байж магадгүй тий. Хэзээ барих юм бол тоо. Бид гурвын хэн дөрвөлж ярих юм бол үзэхүү, уралдах уу. Ингээд сатурк нь хөлдөхлөөр ингээд хунивруулаад ус руугаа ингээд хийчихдээ юм билээ. Тэгэнгүүт усандаа хайлчдаг юм шиг байна. Хүмүүс тэгдсэн. Өө. Өнгөрөө шууд авчиж шít. За нөгөө брэндийн сүхнийхээ хэд чидийг үзнэ. Шууд ингээд болж шít. Гол нь гамбан заахгүй яах вэ? Шууд мөсөн дээр хэрччихвэл яа дээ? Болохгүй байхгүй шүү дээ. Яг ийм захиалга өгсөн байхгүй. Гараараа зороход барьцтай. Миний сүх болохоор гурван бариултай. Эндээ нэг барина, эндээ нэг барина, эндээ ингэ зорно. Янз. Гоймондоо жоохон мах инэ. А хээр юм хээгүй гэ тэ. Сүлний махыг яагаад зорж хийд юм бол? Тэнгүүд яагаад амттай болд юм бол? Секү дээр нэрээ очиж ирнүүдээ авч очиж эрлүүлэхгүй бол хамаг ирээ үгүй хэлчихлээ. Дараагийн явалтынхаа өмнө ирнүүдээ авч очиж. Энэ загас л байхгүй. Загасанд явхад бол загас л байхгүй байна шүү. Бусдаар сайхан байна уу сайхан. Энэгүй яасан залхуу нь өрцөн үү? Загас барих чи тэвчээр шүү дээ нөхөө. Цайсан чи аавш гэ соглог байх хэрэгтэй. Тэгэх юм бол бурхан харж үзээд барьж магадгүй. Халуун байна. Дэндүү дулаах өдөр энэ загас идэхгүй байд юм болоо. За сонгино. Сонгиныг ногоон сонгино хийчихнэ. Амтлагч аваагүй шүү дээ. Давс байхгүй. Юу яриад байгаа юм? Нээр хамаг юм орхисон байна. Хөө аа, хамаг хоол асгачихсан. Э хоол асгачихсан. Гоё доо. Хүй, хөлдгөөс өмнө бушуухан аваарай. За нэг энэ зэрэгээр юм болно. Ямар гоё. Гоё алдваа. Миний нөгөө нэг юу хаачих юу? Чи авсан юм уу? Энэ шанага хаачих юу? Энэ рүү унна гэж байх уу? Энэ авсан байна. Өг. Яац юм бол? Хүү нэрээ хаачих юу? Мангар том юм шүү дээ. Чи унвал пүр пал гэд мэдэгдмээр жоохон сонин сонин юм болж гинөө. Сая шүлээ асгалаа. Шүлээ асгасан чинь нөгөө юу саварддаг юм уу унагачихлаа. Унагаачихсан уу яатсан. Үгүй тэгээд энэ нүхэнд байхгүй л байна. Нүх рүү унчих уу? Юу болоод байна? Бүтэлгүйтэхгүй гэж ер нь боддог шүү дээ би. Яг үнэндээ аймар хичээдэг байхгүй. Мөсөө савардах гэсэн чи юу мань байхгүй болчих байх юм. Гэхдээ ийшээ унаж байгааг би хараагүй юм да. Бичлэгээ ухрааж л үзье те. За. Хоолоо идэ. Хоолоо идэж тайвшрээ. Цэкэл аваад нууц инээгээд байна. Чи өг. Энэ биэнд орно. Би очиж шалгаад ирье. Хөөе, өгөө. Хөөе. Хоол тийш идэл рүүгээ иргэдэ. <laughs> Кармалцсан юм уу? Өгөөч чи. Ямар аймар юм бэ? Нээрээ унчдээ бах та. Нээрээ л унчдаг юм бэ. Тэгээ дахиад нэг илүү байгаа нэг юм те. Байцаагаад хүүхэд нохой доог болно гэдэг шиг намайгаа хамгийн бүтэлгүй нь таашуул гэж авчихна. Ямар сонин юм бэ? За. Унсан юм бэ нүү? Унсан юм бэ? Бүгднийхээ карманд хийсэн. Алгана. Өчигдөр найз яварсан. Гисчич. Одоо энийг хийх. Тэгээ миний нэгэ жоох жижигдэл нүдүүрэндээ хийчих тийм үү? Тэгэхээр тийм юм байхаа. За ингээл гаргаад үзье. Ингээл хийчлээ. Ингээл хийгээд үзье. Яад өгсөн цурхайн даал суuna. Одоо бол жинхэнэ юу гэдэг лээ амьдралын загасчлал. Давс, перц, амтлагчуудаа бүгдийг хаясан. <laughs> Мах шарна гэж идэг яаж шарах чаа. Гоё давсгүй мах шарж идэггүй. Гоё шүү дээ. Энэ эргэн тойрны хүмүүс ер нь намайг харчаа таньчвал үргээд явцсан байхаа тий. Бууз ирж буузын эргэн тойронд байгаа юм чинь цайр нь яв яв гэд хүмүүс бас таньсан нь яваад ах шиг байна. Ёо доогоор шар. Шар өнгөтэй юм байна уу? Шар өнгөтэй юм байгаа. Рээгэ улаан ногоон шар байна. Гоё харагдаж байна. Хөдлөөд үү? Заваан харагдахгүй нүү? Аа яцхан надад заваарч өгч. Өөх хөөх. Алган чинь тогтож явдаггүй гэсэн шүү дээ. Нэг өгөөшөө солих юм уу? Аавда камера аваад ирээрэй. Алга нь явж шүү. Энэ нэг хар даа. Алга нь явж тэр сүүлэн сая ийш өнгөрчлөө. Байна шүү, байна шүү. Байна шүү. Миний алганыг бол саяны алган идэхгүй байхаа арай л том алган хийчихсэн юм чи тэ. Оо энэ шүл маань ядчихад яагаад? Байна. Аа харт. Хань амтлагчаа мартсан байна, давсаа мартсан байна, хайруулын тавгаа мартсан байна. Гоё гоё юмнууд бүгдийг мартсан байна. <laughs> Энд алган камер дээр бол харлаа. Гэхдээ одоогор бариагүй л байна. Янзын сайхан байна хараа. Хүүхдүүдээ аваад гар. За окей. Яриа ярьта. За ер нь тэгээд ганцаараа ингээд загасчлал яах бол гэж бодоод юмнуудаа базаасан. Нэг өргөвчөнд бол бүх юм орж ийн. <laughs> Жижигхэн тогоо шанагны ком, мах зах, гойм мом. Тэгээд нэг цүнхэнтэй. Өө энэ маань хөлдсөн биш. Загасныхаа цүнхтэй, тэгээд уурагтайгаа өргөвчтэй, тэгээд болоо юм биш. Тэгтээ загас алга. <laughs> Түрүү нэг харсан. Тэгээ ер нь бол өлсөж чинь өглөөний цайгаа уугаагүй шууд гарцсан. Энэ харин буцаж өгөхгүй. Дүлгэнээд ах юм. Бээрээд ах шиг газ нь пүр гээл ас. Шал пор гээл буцлах хэвээр шүү дээ. За энэ алган явж байгаа хардаа камер дээр хардаа. Тэгээ хурдлаараа цаашаа явлаа. Цаашаагаа явж шүү. Аа Уг миний чиг рүү гэхлээр ийшээгээ явж байна. Томгүй л алган ах шиг үү те. Миний энээс том харагдахгүй шүү те бараг. Явах нь яваал эргэлдээл байгаа юм байна шүү. Зөв тоглуулаад зөв өгөөшөөл барихаар л юм шүү. Хүйтэн сайн тэсвэртэй газ чи юу лээ. Тийм газтай явах хэрэгтэй байна л. Уг нь энэ чинь уулын л газ шүү дээ. Хоймрынхаа шүлийг буцалгаж чаддаггүй. Хор хийчвэл өглөөний цайгаа уучмаар ах юм. Буцлаач те буцлаач. Одоо алга болчих. Аа явж штэ те. Үгүй тэр. Наад чи эдэн дээр минь хөө. За энэ дээр яаж харуулах вэ? Харагдаж байна. Тэр харагдаж штэ. Явж шүү. <laughs> За наад чи өстө батараа шүү. Сая л бөөн сүрэг харлаа. Энд нэг жижигхэн тэмцээний нөгөө энэ уургаа цэнэглэж байгаа хооронд фреш хийсэн байгаа. Энэ бол барил шүү дээ. Жижигхэн алган малган мөнгөн цагаан уу? Мөнгөн цагаан шиг л харагдсан да. Мөнгөн цагаанаар нээлтээ хийх юм шүү дээ. Байхгүй болчихлоо. Байхгүй болчихлоо. За хоол идэ дөө. Энд тэндгүй хүмүүс алдаж гин барьж гин гээл бахиралдаал энэ уурга хугалаа л гин. Жарахаа алдчихлаа л гин. Юмнууд тойроод байгаад байна да. Мань гурав дээр яа байхгүй. За. Бөө юм болж ич. Хоол маань боллоо. Хоолоо идэ. Өө маягаа үнсч та. Тэгээ зүгээр сайхан хооллодог л хүн боллоо шүү. Гол нуурын эрэг дээр очиж хоол иддэг л хүн боллоо шүү. <laughs> За. Явж шүү золиг гэж. 2 3-аараа явж ихээ. Нэг харан удал явж ихин тэгэл байхгүй. Яваал юм. Камер дээр бол жижиг юмнууд байгаа л юм. Мах хийгээд гоймон мөөг хийсэн бэлэн гоймон. Монголчууд яд чинь бас бэлэн гоймонд үнэхээр дуртай хүмүүс шүү те. За. Цантаж мантаад баларж штэ шил. Хоолоо идчихээд тэгээ загасчлаа заа юу.. Манай эргэн тойрныхон ер нь тэгээд явж ин дөө цөхрөөд. Камер дээр жижиг загаснууд бол миний өгөөс шиг жижиг хаалга нь мөнгөн цагаан бол харагдаад байна. <laughs> Миний өгөөс шиг л гэж бодож ин дөө. Ер нь тэгээд цайрангуй болох гээд шүү. <laughs> Тэнэг том чурхаа яриад мөнгөчгүй бах та. Тэгвэл тэгэл болоо. За сүргүүд ирж явах шиг байна шүү. Олон хар юм харагдаад унах чинь. <gasps> Цурхаа ирж байна. Цурхаа ирж байна шүү. Цурхаа байна. Цурхаа байна. Үгүй миний өгөөшний хажуугаар сая өнгөрлөө. Цурхаа. Яа камер байхгүй маа ингээ харуулчих гэхлээр. За яг гоо тоож байгаа байх гэж бодоод жоохон тоглоулж лээ. Йоо ямар гоё вэ. Явж гин явж гин. Цурхаа бол байлж л байна. Тэр ч идэг хүлээ тэгвэл чи ялна гэж яг хэлээд дуусахад. Гэхдээ минийхийг сая өмгсөнгүй. Ямарсан яг хажуугаар нь явсан гэхлээр эхлээд сонирхсон гэсэн үг те. Эсвэл яадаг билээ энэ чинь жоохон ингээ байж байгаа дайрдаг лөө. Танийхыг өмгөчихгүй юм байх та. Тоглоулж байгаа хэмжээ нь бол зөв л юм шиг байна. Яг өгөөшний маань хажуугаар гарсан та. Нэг сонирхоол тэгэл за больё доо энэ ч ер нь эвгүүцчлээ. Энэ ер нь буузын л өгөөш байна да гэж явцсан байх та те. Яг урам хугарч ирсэн чинь зурхаа харсан чинь жоохон буцаад <laughs> жоохон итгэл төрж шүү. Чи наад уурга аваад тэдний дээр соослон руу очиод шанагтайгаа очиод жоохон суужаад ирэх үү? Тэгээ чи бахиралдаа л байсан шүү дээ. Яг энд байхгүй ч магадгүй тэгэж тэсэлж болж шүү дээ. Өөр нөх байхгүй. За ёстой. Өгийн дээр үлбигээ сууж ин та. <laughs> Байдгүй байдгүй. Тэнд жижиг опера шидэж чинь байхгүй. Энд том жараахан шидэж чинь байхгүй. Тэгээ камер дээр цурхаан ч яваад жижигхэн хаалган мөнгөн цагаан ч харагдаад сөрөг сүргээрээ харагдаад байгаа. Яагаад итгэхгүй вэ? Өгөөш болохгүй байна уу? Өгөөшөндөө л байх шиг байна тийм үү? Сони юм да. За би 10 минут жараахадаа тэнгуутаа балансер хийж үзье. Би балансерээр ер нь барьж үзээгүй байгаа шүү дээ. Хүмүүс болохоор балансерээр л бариад их юм билээ. Өчигдөр надад Оросуудын балансерддаг аргыг зааж өгсөн. Хурдан 1 2 3 4 5 гэнгүүтээ жоохон хүлээж байгаа. Хурдан 1 2 3 4 5 дахиад хүлээгээд гэж тоглолдог гэсэн. Тэрийг би одоо туршина. Оросуудын арга гэж байгаа шүү. Оросууд ч нөгөө нэг цурхаа их барьдаг хүмүүс байлгүй дээ. Цурхаа гэхлээр яаж юм Орос санагддаг шүү дээ. Элбэт цурхаан тушаалаар Эмилия миний хүслээр. Би миний монголчилж болох юм биш. Булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр. Энэ ч гоё хэлц болсон. Үүнээс хойш манайхан гол дээр очиж загас баримаар шиг бол заа юу. Цайрах гээд байвал энэ уриаг хэлж байгаарай. Булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр. Булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр. Цурхаа минь чи гараад <gasps> энд сонирхч ёо далжгаж байсан чи хөө энийг сайлах юм байна. Булцгар юу лээ мартаалаас. Аа булцгар тулны юу лээ? А тийм шүү дээ. Булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр том сая алган өнгөрсөн гараад ир. Цурхаа явж гин. Цурхаа явж гин. Цурхаа явж гин. Ялаа. Ялаа. Йоо сая тэр цаана цурхаа явж гин. Өө энэ чи аймар ажилт юм байна. Энэ аймар ажиллаж байна. Чи ч гэсэн дотроо залбираад булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр цурхаа чи гараад ир. Булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр цурхаа чи гараад булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр цурхаа чи баригд. Сая гэхдээ та хэдтэй далжигнаж байсан чи дахиад цурхаа харагдсан. 1 2 3 4 5. Балансир 60-гаа хийсэн ч гэсэн тэр нь ажиллах юм болоо. 1 2 3 4 5. Оо, гоё шүү цурхай. Тэгээ хоёр дахь харлаа шүү дээ. Сая би гэхдээ та хэдэд харуулж амжсангүй хоцорчлоо. Булцгар тулны тушаалаар бууз миний хүслээр цурхай чи баригд. Баярын ширээний цурхай барих юмсан да. Сая би том алгана гэж харсан байхгүй юу? Яг сүүл нь ингээд цаашаа явсан. Тэгснээ хөндлөн ингээд дахиад явсан чинь аймар урт. Урт болохоор чи зурхай л байгаа шүү дээ. Байна шүү, байна. Байхын хувьд бол байгаад байна. За юм уу зурхай гарган да. Хаялаа гаргаж би бинээ харчий төхөө зурхай минь. За энэ зурхай энэ хоёр дахь өгөөш юм сонирхсонгүй. Тэгээ би одоо балансер хийж үзлээ. Өгөөшөө ер нь дор дор нь солиод байх зүг би ч бас магадгүй шүү. За одоо балансерээ тоглуулъя. Нөгөө оросуудын аргыг нь хэрэглээл үзье да. 1 2 3 4 5. Тэгээ жоох хүлээн. 1 2 3 жоохон татахгүй л. 1 2 3 4 5. Бууз миний хүслээр булцгар цурхаан тушаалаар балансераар баригдъя. 1 2 3 4 5. 1 2 3 4 5. Балансераар бариад үзье дөө ер. 1 2 3 4 5. Аймар сонирхож чинь хоёр гараад ирсэн хоёр цурхай. Ой, хой, ой, гуссан шүү. Аа, барьсан. Барьсан. Э, алдчихсан. Э, алдаа хийсэн. Аймар сонирхож чинь. Яа. Е, алдчихсан. Е, хоёроор гарч ирлээ сая. Э, сая би батараа гусчлаа гэж бодсон шүү дээ. Зоосонгүй юу? Жоохон хүлээ тайван хүлээх байсан би тий. Арай яарчлаа тий. Одоо хэсэг хаширчин да. Йоо, сая алдсан. Балансаар их. За, өвлийн анхны таталт. Даанч алдсан. За, энэ чинь жоохон найдвар төрөөд орлоо шүү. Ер нь нөгөө сэрэ мэрэгээ гаргая. За, хоёр хараад гурав дахь дээр барьж. Өөрийн тэнэгээс болж алдсан. Жижигхэн мөнгөн цагаан яваад өнгөрлөө. Тэгэхээр нөө том нь байхгүй гэсэн үг те. Гэхдээ явдал нэг сандрангуй байсан. Көөгдөж явсан болов. Аймар таамаглаад те. Тэгээ ажилладаг өгөөш ер нь тэгэл шууд хийгээл сонирхдаг юм байх шүү гэж санагдчихлаа гэнэт. Зуны гол дээр чинь тэгдэг штэ. Яг ажиллаж байгаануудаа хийхэд л загас пак гээл татдаг штэ. Аршаа маань хөлдчихөж. Жон гисгий. Яа, амьгүй болчлоо зэлэг. Харин юм. Харин юм, харин юм. За, энэ маань одоо яаж харагдах юм бол доо. Чөтгөр бүү мэдээ. <laughs> Стейк шарнал гэсэн. За, ингээ гоё стейкний мах уг нь авсан. Тэгээ давс байхгүй. Чүүд чүүд үнэр орсон байж магадгүй санагдаж байна. Жоохон үнэртэй байж магадгүй. <laughs> Ямар ч гэсэн шараал үзье. Дээрээс нь газ маань нэг сайн юу яаж өгөхгүй наа. Хөлдөөд ах шиг байна. За яах вэ? ингээ тавиал орхичих. Удаан ч гэсэн шарагчлаа. Энэ гол нь халж гэнэ үү? Халаад ах шиг байна. Загас бол байхгүй болчлоо шүү. Дахиад дүлэрчлээ. Сегийнхээ хутгийг бүсэндээ авчруулчихангуут аймар хамарлан биш үү. За одоо тэгээ мах болохыг хүлээн ингээ тэгээ загас барья дөө. Өөр одоо юу хийх вэ гэдэг шиг. Энэ ерөөсөө ч стейк болохгүй бах уу. Энэ зүгээр л жигнэсэн мах болж магадгүй. Гэхдээ ямар ч гэсэн мах л бол мах юм чи идчихээ дөө идэл тэ. Тоглуулаарай. Байна уу? Юу вэ? Сонирхож гин үү? За манай хоёрт алган сонирхож гин. Амьд чадсан. Барьсан уу? За байж гараа. За байж гараа. За тэнд. За тэнд барьсан. Йоо ёо. Ии. За баяр хүргэе, баяр хүргэе. Йоо. Йоо, аль харъя да. Аль харъя да. Бүдэн алган гаргалаа шүү дээ. Яа. За, наарсан цайраагүй. Хой нүхээ бүхэл. Нүхээ бүхэл. За, яа. За баяр хүргэе. Чи нөгөө том болгож харагдуулдаг аргаа хэрэглээч. Яалаа. Аймар том л байна. За баяр хүргэе. Нээлтээ ээжлээ шүү дээ. Нээлтээ ээжлээ. Харин ингээд өгөөж томруулбал том л загас ирж байгаа үстэй. Тийм шүү дээ. Манай хоёрын нэг нь барьсан ашгүй ашгүй. Йоо, дагуулж ирчээ цайруулчлаа гэж санаа зовж штэ. За би бол яах вэ? Би яах вэ? Цайр сураагүй штэ. Тийм ээ буузаа. Латл. Барь штэ, барь штэ. Барихын хажуугаар бас махаа үзэж гин чинь. За үгүй штэ энэ чинь. Ямар зэвүүн байна? Хажуу загас гаргаад ах юм. Балансираар барьж байсан чинь хажууд амьд өгөөшөр гаргаад ирэх юм. <laughs> Амьд өгөөшрөгөө ургах уу яах вэ? Зүгээр сайхан чансан мах, жигнэсэн мах юу гэдэг. Тийм л мах болчлоо. Оройн хоолтой идэх шиг. Давслсан бас болно юм биш. Өлссөн байхад агаарт гарч нуур гол дээр очиж хоол идсэн л хүн боллоо шүү. Манайхан бас намайг тэгсэн байлээ. Үнэ үнэ. Ер нь тэгдэг болчлоо. Та нар худлаа яриаг үнэ. Шал худлаа. Ингээ цайраа сууч. Йоо хүмүүс чаргатай гулгаал бахиралдаал загас бариал ингээл хамт явсан хүмүүс ингээл загас магас бариал. Би байхгүй. Гуниг гутралын хаан холбогдож байна. Та бүхэнтэй цайрсан. Цайрсан. Байдаггүй. Амьгүй болчлоо. Одоо дөрөв өнгөрчлөө. Тавг л харах болчихно. Цайрчлаа шүү. Зэлэг юм аа. Ер нь жоохон гутарчлаа. <laughs> Жоохон тийм болчлоо. Ээ яах вэ? Цайрагч бууз, цайрагч бууз. Сайхан цайрлаа. Яаж орно? Яаж гэр лүүгээ орно? Сайн байцгаана уу? Аав нь цайрсан. Хэрэгтэй даваарай. Харин нэрээ бүр яг өмнөөсөө цайрсан. Тэнэгтээд жоохон байхгүй. Энэ юу болж байна вэ? Аа, миний энэ юу камер шууд цандчихлаа. Йоо. Йоо. Оо дахиад цандчихлаа юм. За тэжээл зурах гэж байна. Тэжээл яаж зурах гээд уншлаа. Тэгсэн чинь зүгээр усанд яг гурил шиг базаал болох юм биш тийм үү? Усыг нь тааруулах чухал юм шүү. Шоколадны үнэртэй. За тэгжээд ус нэмчихье те. Маргааш зүгээр хаа хамаагүй хийгээл аваад байв. Болж гинүү. За ингээд. Сайралтыг маргааш дахиж үргэлжлүүлэхээр болсон. Тэр зөвшөөрлийг олгож өөртөө золиос гаргасан гэргийдээ баярлалаа. Манайхаан маргааш дахиад зарлах болсон шүү. Хоёроо. За ингээд зуурна. Тэгээ базна. Тэгээ болоо. Маргааш одоо байдаг аргаа хэрэглээ. Ус хийхгүй юм тий. Ус хийсэн шүү дээ. А доор нь ус байсан. Доор нь ус байсан. Гэтэ ер нь аргаад ирвэл дахиад нэмнэ. Наас авч яг л тэжээлхийн сав юм шүү. Тийм ээ тий. Ингээ базахад базагдахаар л байх хэрэгтэй юм шиг үлээ. Ингээд. Тэгээ усанд ороод Тэгээ усанд ороод энэ өөрөө пүр гэж задрах. Задрах хэрэгтэй тий. Болцсон гэж юу? Тий. Хэрвээ ус нь болцсон гэж бодогдоод байвал 15 минут байлгачих гэсэн. Тэгээд дахиад хараад агуй байвал ус нэмэрэй гэсэн. Тэгэхээр одоо зүгээр сайн багасарчээ тий. За маргааш ажлын өдөр учраас өнөөдрийнх шиг аймар олон өрсөлдөгч нар байхгүй байх гэж бодож байна. Тэгэхээр маргааш боломж үүсэх байхаа тий. Тэгээ ингээл ер нь болоо юм хардаа ингээл энэ чигээр нь таглаад аваа явчих битүү. Тэгээ очиод шууд базалт хийгээд байх тий. Тэр намар юм тийм үү? Одоо энэ базсны чинь харуул яаж юм болчихоор юм шиг л харагдаад. А тэгвэл ингээд хадгалчих уу? Болохгүй маргааш тань жоохон нэмээд ус нэмээд багасарч болж тий. Наа чи нэлцээчвэл нэмэх буцаад нөгөө агшуун болох тэжээл байхгүй юм чинь. Бас тийм үү? За тийм ээ. За тэгвэл ингээ болоо. За тэгээ маргааш ямар ч байсан үргэлжлүүлээ цайралт номер 3 буюу 3 дахь өдрийн загасчлал үргэлжлэхээр боллоо. За тэгээ баярлалаа. Баярлалаа. Яа сая бараг ингээ уйлангаа алдаад явах гэж хэлээ шүү дээ. Явъя гэхлээр нь хүмүүс бүгд ийм болцсон. Яа одоо тайвширчлаа. За за өглөө уулзъя. 2 weeks later. За тэгэхээр одоо donation time. За одоо нэг удахгүй шууд уншаад явна. 12345 Буягаас урнаа хон хань гэж юм бах та. Хонь donation хийсэн шүү гинэ. Буузаа сайн уншаад өгөөрэй. Манай хүн байнга үздэг байж donation өгдөггүй гэж загнаад байд юм а гинэ. За ямар ч байсан Буяа гэргийдэд дамжуулж бас хэлсэн байна тийм үү? Би дамжуулж өглөө шүү. Donation илгээсэн биш үү? 7555 төгрөг. MC-тэй нэг дугаар хийнэ гэж байх уу? Цайрч ханалаа хэдүүлээ гинэ. Ха мангасаас гинэ. За манай мангас маань надад бас санал болгож байна. Тэ? MC-г санал болгож байна. За би дараа жил MC-тэй ярьж үзье. А 1000 төгрөг хайртай шүү гэсэн байна. Баярлалаа. 99999 төгрөг. Солонгосоос Баги соёлоо хоёроос дэмждэг шүү. Амжилт гэсэн байна. Маш их баярлалаа. 22222 төгрөг 22 22 гэсэн гүйлгэний утгатай. Энэ гүйлгэний утган дээр мөнгө дүнгээ андуураад оруулчих болов. <laughs> За ямар ч баярлалаа. 5000 season 2 episode 9 Иба төлбөр гэсэн байна. За манай Иба маань ээлжит donation хийсэн байна. 2470 Ани Эни 2-оос гинэ. За бас Ани Эни 2 маань ч бас ээлжит donation хийсэн байна. 5555 төгрөг дэмждэг шүү bro гэсэн байна. Маш их баярлалаа. 5555 төгрөг Буузи хаа таныг тэмүүлэн ингэдэг юм уу та гинэ. Тэгээд юм уу IVYL 826 IG байна гэсэн байна. За тийм ээ. Тийм нэртэй шүү. За баярлалаа. 33333 төгрөг амжилт загасчин болох гээд байгаа шүү гэж. За ямар ч гэсэн нэг хүнийг бол уруу татсан л юм шиг байна те. Баярлалаа. 1111 төгрөг Балчкада төрсөн өдрийн мэнд азаагаас гэсэн байна. За дамжууллаа. Төрсөн өдрийн мэнд 20,000 5К нэнэ 2-оос гэсэн байна. Маш их баярлалаа. 3333 төгрөг 33 мөнгө Энхтүвшингийн гэр бүлээс гэсэн байна. За маш их баярлалаа. 2500 төгрөг отог блог хийхгүй юу ахаа гинэ. За отог блогийн хувьд бол ер нь нөгөө нэг загасны замнал, загасны улирлаар дан загасныхаа замналыг гээд дандаа загасандаа яваад байгаа. Отог блог уг нь хийвэл бас гоё те. Гэхдээ амжихгүй маа. Хийх үедээ хийх байхаа гэж бодож байна. 7777 төгрөг Тэмүүжин хайртай шүү. Хөөхөн эхнэр гэгээ чинь байна гэсэн байна. За дамжууллаа. 2470 Солонгосоос байнга үздэг шүү. Амжилт Жакугийн гэр бүлээс гэсэн байна. Маш их баярлалаа. 3333 төгрөг зүүдлээд байна. Хурдан эпизодуудаа оруулаарай. Дид минь ээ гинэ. <laughs> Юу гэж байгаа юм бол. ККК зүүдлээ цэрээд байна гэж. За ямар ч яасан зүүдлээ л байгаа юм байна. Донт чи доо. За баярлалаа. 25000 тү хөөхөн шагай from хайраас нь зөндөө хайртай шүү. Санжийн хурдан ирээрээ үнсье гээд хаалтан дотор жич манай найз залуу таны улаан ногоон фэн say hi а сая биш юу нь say hi from him please гэсэн байна. За ямар ч байсан дамжууллаа шүү. Hi. За 5247 мөөгийн мөөжиг бэчэхэ бид хоёр дэмждэг шүү буузаа гэсэн байна. Маш их баярлалаа. 3333 төгрөг. Бобо найздаа баярлалаа. Саруулаас Рата бааз баярлалаа. Энэ нэвтрүүлэг ба гэсэн бодвол баярлалаа гэж юм болов. За чамд ч бас маш их баярлалаа. 47310 төгрөг нэг мөнгө. Батцориг Илгээв season 2 episode 9. Хариулт аваагүй учир хандивыг бууруулав гэнэ. За манай нөгөө өндөр дүнгээр хандив өгөгч Батцориг маань өнгөрсөн дугаарын donation дээр би тэрийг тааж чадаагүй юу вэ гэж асуусан. Тэрийг тааж чадаагүй. Тэгсэн чинь хандив бууруулсан. Гэхдээ яг вэ хандив бол сэтгэлийн зүйл, мөнгөн дүндээ бол чухал биш ээ. За ямар ч гэсэн маш их баярлалаа. За цааш нь 30 биш ээ 3366 төгрөг Атман бурнааш дараа цуг явнаа гэсэн байна. За баярлалаа. 50,000 төгрөг Дөлхөн hand warmer. А энэ нөгөө нэг дөлхөн гэдэг ийм гар халагч. Ийм хөөрхөн хоёр гартаа атгадаг. Хооронд нагаа соронздог. Тэгээ ингээд цэнгэлдэг гар халагч. Дөлхөн брендийн тийм гар халагч байдаг юм билээ. Надад энэ дүү маань ирж бэлэглэсэн. Тэгээд бас нөө машин тэргээ халааж явахдаа ч юм уу гар мар эсвэл хүйтэн машин суугаад явахдаа бол тэрийг хэрэглэвэл зүгээр санагдсан. Баярлалаа Дөлхөн брэнд. 2222 төгрөг Доргой 7 загсанд явъя андуудаа гэсэн байна. За Доргой 7 минь загсандаа яваарай. Амжилт хүсье. За ингээд нийтдээ 370 036 төгрөг 34 мөнгө болсон байна. За тэгээд баярлалаа. Тэгээд одоо шинэ он гарах гэж байна. Тэгээд donation нийлгээсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Одоо би дараагийн дугаарт явна. Тэгэхээр энэ маань замын зардалдаа нэмэр болно шүү гэж хэлье. За тэгээд үргэлжлүүлээд gift button байгаа. Gift button уншъя. Gift button өмнөх дугаарын comment дээр орж ирсэн gift button байна. 10 доллар ажаа амжилт гэсэн байна. Хей цогоо маань явуулсан байна. Манай нөгөө membership цогоодоо маш их баярлалаа. За мөн 799 австрали доллар. Аливаа нэг сэтгэл сэргэтэл дэгээдэтгээч гэсэн байна. Мөнхөө Отгон Баатар гэдэг хаягаас gift button илгээсэн байна. Маш их баярлалаа. За тэгээ харин тийм ээ дэгээдмээр л шүү дээ. Ерөөсөө таарахгүй маа. Гэхдээ одоо явуултаар бол би энэ цувралыг дуусгана гэж бодож байна. Дараагийн явуултаар энэ цувралыг дуусгана гэж бодож шүү. За баярлалаа. За ингээд gift button дууссан. Donation-оо та бүгдээ уншиж дууслаа. Тэгээд donation-той холбоотой бас нэг мэдээлэл хүргэе гэж бодож байна. Юу вэ гэхлээр манай Харчуу гэдэг дүү байдаг зураач. Харчуу дүү маань тоглолт хүүхдийн шинэ жилийн тоглолт зохион байгуулж байгаа. За би та нарт танилцуулъя. Шидэт өнгө, шинэ жил, Үйлдвэрчний эвлэлийн Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд 12 сарын 21, 28-нд тоглогдоно ийм гоё хүүхдийн тоглолт болно. 3-аас дээш насны хүүхдүүд ирж үзээрэй гэж уриалж байгаа. Ямар ямар үзүүлбэр жишээ нь дотор нь байх вэ гэхлээр элбийн үзүүлбэр байх нь байна, алиалагч байх нь байна, цирк байх нь байна, дуучин Энжи гэдэг нэг хөөрхөн дүү байдаг. Энжи байх нь байна, мөн уран гимнастик гэх мэт. Тэгээд ийм нөгөө одоо эдний үдийн хүүхэлдэйн баатрууд бас байна. Ийм гоё тоглолт болох гэж байгаа шүү. 12 сарын 21 болон 28-нд үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд. За тэгээд мөн үзсэн хүүхэд бүр бэлэгтэй хамгийн гол зорилго нь энэ тоглолтын орлогыг Улаанбаатар хотын зорилтот бүлгийн хүүхдүүдэд бэлэг тараах, шинэ жилийн бэлэг тараах ийм зорилготойгоор энэ үйл ажиллагааг хийж байгаа. Өөрөөр хэлбэл сайн үйлсийн аянд зориулагдаж байгаа гэсэн үг. Тэгээд намайг бас та ингээд сурталчлаад өгөөч гэсэн. Тэгээд би бас энэ гоё үйл ажиллагааг нь дэмжиж дараагийн дугаарын donation буюу одоо энэ дугаар цацагдсанаас хойш дараагийн дугаарын donation унштал тэр хүртэлх donation-ыгоо би энэхүү харчуу дүүдээ шинэ шидэт өнгө шинэ жил энэ арга хэмжээнд нь бас хандив болгон бэлэглэе гэж бодож байна. Улаанбаатар хотынхоо зорилтот бүлгийн хүүхдүүддээ бас загсны замналынхаа donation-ыг бас хэдүүлээгийн оролцоотойгоор те хүүхдүүддээ гоё шинэ жилийн бэлэг тараая гэсэн бодлоор одоо орж ирсэн бүх donation-ыг дараагийн дугаар хүртэлх бүх donation-ыг ер нь цуглуулад бэлэглэх юм байгаа юм шүү. За тэгээд ер нь бол шилэн нээлттэй байна. Тэгээд ийм мэдээлэл хүргэж байгаа шүү. Тэгэхээр манайхан бас хүүхдүүдэд гоё бэлэг тараах үйлсэд нь дэмжиж donation-аа сайн хайрлаарай гэж хэлмээр байна. Хүсмээр байна. За тэгээд donation time үүгээр өндөрлөлөө. Donation time-ыг Donny's Coffee Shop-аас баярлалаа. Баярлалаа. Баяртай. Day 4. Зоглооны мэнд 3 өглөө. Дуусаагүй. Сайралт дуусаагүй байна. Өчигдөр эхнэрээ найрсан. Ми явъя гэсэн унжийсэн, үгчийсэн царайг минь хараад эхнэр өрөвдөөд өнөөдрийнхөө ажлыг зохицуулж шиг байна. Тэгээд өнөөдөр цайруул тэгэл ёстой хохино. Өнөөдөр нэг өдөр учраас хүн цөөтэй байх ёстой. Гэхдээ л бас хүн сууж шүү. Өө чи одоо ажил дүрэлтөө явдаггүй ямар сонин хүмүүс вэ? Нэг өдөр дахиад сунасаа. Өчигдөр нэлээд хүйтэн болсон юм байх даа. Машин маань бүр эвгүй байх чинь. Э. Тэнд бол нэг 2 3 хэдэн хүн сууж байна. Тэгээд цаашаа мэргэн шанааныхаа цаашаага өчигдрийн зурхайтай хэсэг дээр очих уу? Наан сууж үзэх үү? Би сайн мэдэхгүй л байна. Өчигдөр бол зурхайнууд харагдаад ирсэн шүү дээ. Тэгэхээр байх боломж том өндөр гэсэн үг. Зүгээр барьж чадахгүйс өгөөшүүтээ солиод үзье. Тэжээл авчирсан, тэжээлээ зурхан мартсан байсан. Өчигдөр сайхан зурцсан. Одоо тэгээд тэжээл шиднэ, опараш ширгэлнэ. Опарашаа жижиг мөнгөн цагаан бариад мөнгөн цагаанаа жирлийзэн тавь гэсэн зөвлөгөөнүүд хүмүүсээс ирж ирсэн. Гэтэ би жирлийз байхгүй. Жижиг мөнгөн цагаан бариад дэгэндээ хийгээд тоглож болох юм. За хөлдөг жараахаа байгаа. Түрүүн гэсээ хөлдсөн гэхлээр язарсан байж магадгүй. Гэтэ гайгүй хаа. Тэгээ балансир байгаа шүү дээ. Балансираа тоглуулчих. Тэгэл үзэн дээ. Өнөөдөр цайруул тэгэл жинхнээс өгүй дээр цайрах гээд байна. Гэтэ өгүй далай ээж минь харж үзэх байлгүй дээ. Яриач дээ бас. Ширтээ үзэж штэ тийм биз дээ. 3 өдөр үзэж штэ. Одоо бол тэгээ шууд нөгөө дэгээс зэрэг хөдлөө. Би бол бэлээ. Хайртай ер нь зөв биш үү? Тэ? Жоохон нэлцэнгуй болцсон байна уу? Үгүй. Нөгөө битүү орхичихлоор юу яа юм бэ? Чиг алдахгүй тэ? Бүр кило хийж. Гэтэ ер нь бол тэр нэг шууд энэгээр нь хуурган чихээ хийчдэг сав байлээ тийм үү? Тэрийг ингээд унжуулаад газар хүргээд цэгцрэнгүүт онгойчдөг юм. Ядаж нээлттэй жижиг загасаар хийгээд жижигхэн энийг юу гээд байлаа да нэрийг мартцсан. Кевок гэдэг нь үзүүр нь, мормиш гэдэг нь тийг нь, уурга нь юу лээ? Балансир биш ээ. Ба. Нэг юм байсан мартчихжээ. Түн таана л гээд. Өнөөдөр бүр итгээд түн таана гэж байна. Машин уг нь явахгүй байгаа байхгүй юу? Камерт бол харагдаж байгаа юм одоогор алга. Өчигдрийнх бол газар буцаж ирээ суучлаа. Зурхай мурхай харагдаад байсан юм чи. Манай машины даахгүй доор нь дуугараад байна уу? Машины доор дуугараад байгаа. Машинаа жоохон ухраачих уу? За айлаа машинаа гаргалаа ер нь. Яг манай машины доор час час гэдэг тийм. Энэ мөрөмштэй өмдний энэ урд талын нэг халаас маягийн бол үнэхээр бас амар юм байна. Жараахаагаа гэсгээ чинь уух юм уу хөлдөөхгүй газаа урд тал халаа чинь. Өөрөө паяльник болоо сууж штэ. Паяльник гин халаагуур цагаан элнийхээ дотор талаар окно зөндөө байдаг даа гэ. Сая манай хөрш ирээд уулзлаа. Тэгж байна. Өнөөдөр өчигдрийнхөөс градус бол жоохон унсан юм шиг байна. Ер нь жоохон чих мих бол хурдан daarангуй байгаад байна. Загас бол алгүй. Энэ манай энэ хавьд. Тэгээ тэнд бол барьж ийн гин энд барьж ийн гин тэгэл дуграал байна. Тэгээд сонин юм та тэгээд. Үнэхээр бас ойлгохгүй мөө. Зунжангаа нуурыг ойлгоогүй өвлөн ч нуураа ойлгохгүй. Ачид нуур янзын штэ өвөлдөө гэдэг чинь ачид нуур явах байр та. Бас явбал явна штэ. Яад тий хүрсэн. Баян өлгий орвол орно штэ. Хотон нууран дээр ч цоолсон яа тий тэ. Даян ч орсон яа тий. Ихээ. За өгийн нууран дээр очиж өөр нуур яриад тах. Өгийн нуур минь ээ хичгээ арилөө. Ер нь бол чанга бай шүү. Цайрчлаа шүү. Үдийн тал нь өнгөрүүл тэгэл дуусаа. Гуник гутрлын хаан болоод өчигдөр бол аймар байсан шүү дээ. Ёо. Манай өвлийн хүйтнийг давах газ гэж ер нь юу вэ? Гадаа ингээ мөсөн дээр тавихад бол газын плитэг ажиллахгүй юм байна. Дүлгэнсэн юм өчигдөр арай ч нэг маха, стейкний маха зүгээр чансан мах болгоод идсэн шүү дээ. <gasps> Яг миний доор дуугарлаа шүү сая. Камерт бол нэг юм харагдаж байгаа юм алга. За тэнд манай хэд нэг юм барьлаа. Салхи хаанаас таарахгүй юм хуруунд. Аа энэ талаас нь баруун хойноос байна. Энэ нөмөрлөхдөө ингэж нөмөрлөө. За тэнд нэг юм барьсан шүү. Ваа л гэж бахиралдаад байна. Гоё юм аа. Хэдүүлээ хэзээ нэг ваа гэж бахиралдах бол нэг бахирчих юмсан. Ер нь би яг ингэж тестлээд байгаа ухаантай. Дахин тайлбарлаж хэлэхэд би өчигдөр ч одоо ер нь сандраад яахаа мэдэхээ болиод ер нь паникэнд орно гэж бол өчигдөр тохиолдсон надад. Тэгээд ер нь би ингэж бодсон байхгүй юу? За ингээ ганцаараа загасчлаа гэхэд юу юу хэрэг болд юм бэ гэдээ авч явсан. Хоол ундандаа юу юу хэрэг болох юм гэдэг өчигдөр аягүй хоол хийж идсэн шүү дээ. Тэгэнгүүт яг хаа цомхон явж бол болохоор байгаа байхгүй тий. Энэ хайрцагт загасны бүх юм орчин, илүү юм нь уурга. За уурга ч ер нь энэ шиг хураагдаа орчин. Би л яг хаа энэ маань багтдаггүй болохоор өөр уурганаас авах болохоос. Тэгээ өрөм бол наад чи 180 та ийм бактон мөрөм авч явах шаардлагагүй. Ганцаараа бол ер нь дийлэхгүй юм байна. Тэгэхээр 130 та 13 та өрөм байхад л хаваасаг гэж бодож байна. Тэгээд 13 та өрөмийг бол ганцаараа дийлчин. За тэгээ өрөм хэрэг болно. За тэгээ үүргэвчин дотроо хоол хүнсний юм бүх юм аваа явчихна. Тэгэхээр үүргэвчин өрөөд цүнхээ өрөөд өрмөө бариад л явхад болж байгаа байхгүй. Тэгээ мэдээж дулаан гутал хувцастайгаа байхад бол асуудалгүй. Тэгэхээр ингээд зүгээр хоногоор биш юм а гэхэд те зүгээр гоё юм өвлийн загасчлал хийхэд бол цомхон явах боломжтой байна. Хонох монох дээр тулвал нэмэлт мэдээж нөгөө майхан ч юм уу эсвэл машиндаа хонох бол те машиндаа хонж бас болно. Тэгээд загасчлаад явчихж болно. Тэгэхээр их өвлийн загасчлал гайгүй цомхон байх боломжтой санагдсан. Өнөөдөр би харин ер нь хоол унд руу нэг орохгүй. Яг гоё. Төвлөрч загасаа барьмаар байна. Тэгэхгүй бол одоо надад 5 цагийн л зай байна шүү дээ. Энэ 5 цагтаа цайруул тэгээд дуусаа аюултай мэдрэмж авах гээд шүү. Өчигдрийнхөөс хойш дүлий газар ирээ суучих уу? Яг өчигдрийнхөөгөө олох уу? Эсвэл тэнд бол зурхаан мурхаан харагдаад янз юм биш те. Энд бол бүр таг шүү. Чи хайхаар явж гин үү? За олчоод ирээрэй. За дүү явчлаа ашгүй. Өчигдөр манай эхнэр намайг аймар өрөвдсөн хөөрхий. Гэсэн юм очсон байхгүй. За явъя да явъя. Тэгсэн чинь дахиад нэг хонох юм уу гэхэд тэгэл та. Тэгээд явж байгаа шүү. Нүүдэл өдөө. Өчигдрийнхөө газрыг олсон тэр лүүгээ очиж өчигдрийнхөө газар дээр л газар үзье. Яагаад гэвэл тэнд бол зурхай ч харагдсан, алган ч харагдсан, мөнгөн цагаан ч харагдсан. Энд юу ч байхгүй. Яа, дахиад 4 1 2 3 4 5 нүх ухах юм шүү дээ. Йоо. Таны сууж байсан шүлээ асуусан чинь наач. Манай дүү яаж намайг өчигдрийн газар олсон бэ гэсэн чинь энэ танаас сууж байсан гэнэ. Тэгснээ шөлөө нөгөө асгасан чинь энэ гэнэ. Нээрээ л баахан мах шөлүүд байна те. Бас ингээд олчт юм байна л т. Ингээд л олчт юм. Байдал алхам тутамд эвгүй болсоор за манай ингээд загасны замналлын тамирчин бууз цайрсаар тамирчин гэдэг юм уу. За яах вэ яах. За яах вэ яах вэ. Гэхдээ наашаа харж инээд цаашаа харж уйлж суун та. Энэ дугаарыг наашаа харж инээлт цаашаа харж уйлалт гэж нэрлэе. Үүнээс хойш нэрийцүү. Яа нэрийцүү ч гэж. Тэгэхгүй бол чи явахаар тэгээ угаасаа цайраа тэгээд ямар муухай баргар дугаар вэ? Яасан муухай дугаар вэ? Яа би тэгэхдээ нөгөө их сансан газрууд хийгээд байх шиг байна. Ер нь жоохон өөртөө ирдээд байна уу? Аа гусно энэ тэр гээд байна уу юу? Бид нар барьсаар л 10 минут тутамд эд нар бахирч 10 минут тутамд би уйлж байна та. <laughs> Эд нар барьсаар л би байсаар л. <laughs> Эд нар барьсаар л би байсаар л. Галзуурлоо аавна. Тэгээ жирлиз шиг ингээл тавьсан ч нэмэр л алга л шүү дээ. Эд нар жирлиз тавиал аваад би тэнд жирлиз тавьсан ялгаа байхгүй. Тэгээд байхгүй. За тэгвэл өчигдрийнхөөсөө камерт харагдаж байсан. За энэ хавьд нэг ухаад үзье та. За энд нэг ухаад үзье. Нэг холдохгүй тэгэхдээ. Хуучин нүх маань тэнд байна. Баруун тийшээгээ ингээд энийхэнд л ухаад үзье. Шанаа манахгүй хүмүүс. Ээ цайрж байж одоо хүйтэн мүйтэн хамаагүй. Яа тэг төгөлтлөө. Шанаа байхгүй. Ий т т т. Одоо бүр нөгөө хэдийгээ цайруулцаад авахар. Хүүдээсээ муу арга зааж өглөө. Юу вэ гэхлээр сая манай хөрш явсан. Хөршийнх нь нөхрөө очиод камераа дүрээд өргөн шидэд үзгээд хэлчихлээ. Ойр ойрхон жаргаахаас солих хэрэгтэй байд юм болов уу? Яадаг юм бол би бол одоо нэг хийснэ гэдэг байлгаа л байгаа шүү дээ. Буруу юу? Нээрээ тэр талын мэдлэг байхгүй юм шүү. Манайхан бас зөвлөл зөвлөөрэй. Одоо 4 боллоо ингээд. Хэдэн минут суугаал цаг харангуут л орой болчих. 3:30. Цайрсан. Ер нь цайрсан дөө. Ер нь цайрсан. Өвлийн загасчлалыг дуусгах уу? <laughs> Йоо, хоёр явлаа, хоёр цайрлаа. Тэгээд бүр өгүй дээр шүү. Хэрлэн дээр болон өгүй дээр. Одоо хайчих вэ? Тамир орох уу? Тамир ч гэхдээ өнгөрсөн 100 ганц л орсон. Юу лээ? Тэгээ ганц нэгхэн орсон болохоор нөгөө гүнзгий ямкуудаа санахгүй байна. Тэгээ тамир дээрээ байд юм болов уу? Орхон руугаа нийлчихдэг юм болов уу? Орхон дээр нэр загасчилж болохгүй те. Орхон дээр загасчилж үзмээр байх юм. Амьдралдаа үзээгүй. Мангар зурхай л гин, мангар зурхай л гин. Оо, дан зурхайнууд нь тэрнгүүр одоо айш юм. Навш навш. Алдчихлаа л. За нэг л яндаагүй юмнууд болоод шүү. За байж бодъё. Тэнүүн дээр за хэдэн хадран барьсан. Тэгэл Хөвсгөл явсан. Тэгэл Хөвсгөл дээр юу ч бариагүй. А тэгтээ яг вэ хаалтан дээр нэг зэвэг барьсан 30-тай. Тэгэл өөр юм бариагүй шүү дээ. Тэгэл сая налим байгаагүй. Идэр орох уу нэрээ? Бас хол явна да тий. Хөвсгөл орсон бараг дээр юм уу? Сэлэнгэ мөрөн дээр загастай юм юмтай гэсэн шүү дээ нэрээ. Тул, зэвэг, цурхай, алган бүгд баг гэсэн. Бас олон төрлийн загас барихаар л юм байна те. Угныхоо зориуд хол гэхгүй. Йоо тэнд ямар гоё юм аа. Яа зурхай. Оо зурхай. Оо том юм аа л гэдэг. Би энд байхгүй. Нэг гуниг гутралын л юм яриад байгаа. Үгүй гэхдээ ямар аймар ёндоогүй юм бэ те. Аа? Ерөөсөө 100 хүрэхгүй метрт. Тэгээ тэжээл хийсэн. Ястай мэдэхгүй юм боллоо. За зөвлөгөөгөө ёстой эрээ цэрэг хайрлаарай. Зөвлөгөө авъя. Ер нь зөвлөгөө авъя. Байдал эвгүүцэл. Нэрлэхүү нэрлэлт, цайралтын нэрлэлт. Гоё юм да. Сайхан цайрч ин да. Тийм ээ. За харъя. За дүүгийн барьсан загас. Бараг эрлүүл олж шít. 88 шүү. Бараг 88. 88 дээр байна тий. Аймар амьтан барьсан байна. За баяр хүргэе. Энд байхгүй. 3 хоног хуйсан гэрийн одоо. Яа. Баярын ширээний талаар бол авсан яваа юм тий.